За вектор сэдвээс 2 утга тайлбарлая. За 12-ийн 98. За би 2 вектор маань 6 хурдтай. Хоорондох өнцөг 120 градус юм бол бүгдээрээ P ба Q вектор байгуулагдсан гурвалжны талбай болох нь. За тэгэхээр бид нарт P вектор, Q вектор 2. За энэ хоёр маань нэг автха дээр оршиж байгаа учраас бүгд тэ параллел зөөгүүд нэг зэгсэгтэлтэй очиж болно тий. За хоорондоо нэг альфа онцгой үүсгэж байгаа ч үгүй. За энэ хоёр вектор үүсгэж байгаа бүгд тэ энэ гурвалжны талбай болох нь. За тэгэхээр бүгд тэ гурвалжны талбай болохдоо AB талын уртыг AC талын уртаар үржүүлээд хоорондох онцгийн синусаар үржүүлээд хоёр тугаж болно. За манай тохиолдолд AB тал гэдэг маань P векторын урт, AC тал гэдэг маань Q векторын урт. Тэгээд энэ хоёр вектор хоорондох синусаар үржлээд 2 тоо. За одоо тэгвэл надад ямар зүйл хэрэгтэй вэ гэхээр PQ 2 векторын урт мөн хоорондох үндсийн синус нь хэрэгтэй байна. За тэрний өмнө надад энэ хоёр векторын хэд хэдэн элементүүд дахин дахин хэрэг болох учраас энд олъё. За A векторын квадрат гэдэг нь маань юу гэлж байгаа вэ гэхээр A векторыг A векторын скэлэр үржүүлж байгаа тийм энэ маань A векторын уртын квадрат гэсэн. Өөрөөр хэлбэл A векторын квадрат гэвэл бүгдээрээ шууд 6-агийн квадрат тавьж болно. Өшөө B векторын квадрат гэдэг бол B векторыг өөрийг нь өөрөөрчилж байгаа гэсэн үг. Энэ маань нөгөө талаас B векторын уртынх нь квадрат гэж ойлгож болно. Тэгээд 6-агийн квадрат. За B2-ийн скэлэр үржвэрийг яаж олох вэ гэсэн чинь A векторын уртыг B векторын уртаар үржүүлээд хоорондох үндсийнх нь косинусаар үржүүлнэ. Тэгэхээр A векторын урт 6, B векторын урт 6, косинус зөвд хас 2-ны 1. Тэгэхээр AB2-ийн скэлэр үржвэрийг би юу гэж илэрхийлж болох вэ гэхээр 36 хувах нь 2 буюу хасах 18 гэж орлуулж болох нэ. За тэгвэл одоо бүгдээрээ эхлээд хамгийн шаарлалтаа P векторынхаа уртыг олъё. P векторын урт гэдэг маань P маань A вектор AB-ийгээр яаж илэрхийлсэн гэж A-аас нь 2B векторын уртыг олох гэж байгаа гэсэн. За энэ маань болохоор юу гэсэн үг вэ гэхээр бүгдээрээ нэг квадрат зэрэг төвшүүлээд тэгээд яцурах гэж. Тэгэхээр энэ бол A-аас B векторын 2 векторын урт гэсэн үг тий. За нэг квадрат гэхээр A векторын квадрат хасах нь 2-ийг үрчих нь A-г үрчих нь 2B вектор нэмэх нь энийг квадрат гэхээр 4B векторын квадрат. За бүгдээрээ энэ дээр олцсон байгаа ч шууд орлуулж чинь тий. A векторын урт гэдэг бол квадрат бол уртын квадрат. Энэ болохоор 4-ийг үрчих нь AB-ийн скэлэр үржүүлэхээр хасах 18-д гарсан байгаа. Нэмэх нь 4-ийг үрчих нь B векторын квадрат гэдэг бол мөн адилхан 6-агийн квадрат. За тэгэхээр эндээс бүгдээрээ 6-агийн квадратыг хаалтан сорчвол 1-дээ нэмэх нь энэ маань 72 болцсон байгаа. Тэгэхээр 2 үлдэнэ. Арийнхаас нь болохоор 4 үлдэнэ. За тэгэхээр эндээс 6-д нэмэх нь 7 буюу урт нь 6 язгуутар 7 байх нэ. За P вектор маань ийм урттай. За нөгөө талаас энэ маань болохоор ер нь юу илэрхийлж байгаа гэхээр за биднэрт ингээд A вектор 6 урттай. А B вектор маань бас 6 урттай. За ажиллах урттай. Тэгээ хоорондох нь 120 градус байх ийм хоёр вектор байсан. Одоо бүгдээ P векторыг илэрхийлнэ гэвэл A вектороос энийг ингэж илэрхийлж болно. P вектор бол A вектор дээр нэмэх нь хасах 2B вектор гэсэн. За тэгэхээр A вектор байгаа. B вектор хас 2B вектор маань B векторын чиглэлийг эсрэг солиод тэгээд 2 дахин урт нь сунсан ийм вектор байгаа. Тэгээд энэ хоёр векторын нийлбэр вектор гэхээр бүгд энд ингээ параллелограмм үсгээд тэгээд энэ бол манай нөгөө ал хайгаад байгаа P вектор гэсэн үг. За энэ P вектор үртэй болж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ маань 120 градус. Тэгэхээр энэ хоёр параллел учраас энийг бас 120 градус гэж ойлгож болно. За тэгэхээр энэ маань A вектор юм чинь параллелэр энэ зүйл өчхөр энэ маань A вектор байгаа. Тэгэхээр үндсэндээ энэ маань юу гэсэн үг гэсэн чинь 6 урттай, энэ нь болохоор 12 урттай, хоорондох нь 120 градус гэдэг гурвалжин дээр косинус нь чором бич байгаа гэж ойлгож байна. За бүгдээ бас нөгөө талаас өөрөөр олж үзье. P векторын урт гэхээр одоо бүгдээ энэ гурвалжин дээр болох нь шүү дээ. A вектор 6 урттай, 2 А энэ 2 B вектор шүү. 2 B вектор маань 12 урттай, хоорондох нь 120 градус. За косинус нь чором бичнэ гэхээр 6 талтай, эсрэг тал маань 12 тал, хажуу тал маань 12 талтай, хасах нь 2-ийг үрчэн 6-аг үрчэн 12, хоорондох нь 120 градус гэд ингэж альж байгаа гэсэн үг бас мэдлэг.
завртынх нь квадрат учраас язгуурах нь тий. Тэгэхээр энэ маань 6-гийн квадрат, 6-гийн квадрат бичих нь 2-ын квадрат буюу 4 хасах нь косинус өрд хас 2-ын нэмж энтэйг устлаа нэмэх нь 72 болчихно. Тэгэхээр эндээс бүгдээрээ 6-гийн квадратыг гаргалаа. 1-тэй нэмэх нь 4, нэмэх нь 2 гээд яг дээдлэхдээ адилхан 6 язгуудад 7 гэж ингэж бас олж болох нэ. За одоо бүгдээрээ q вектор өртийг олъё. Q вектор маань болохоор A векторыг яаж илэрхийлэгдсэн бэ гэсэн чинь Q маань 3A дээр нэмэх нь 2B вектор. Тэгэхээр 3A дээр нэмэх нь 2B вектор. За энэ хоёрын аль жаргаар нь болсон болно. За би нэгийг сонгочихъя. 3A дээр нэмэх нь 2B векторын квадратаас язгуурах. За квадрат зэршүүлэхээр 7 тамгаараа төвшүүлчихнэ. 12-ыг дахин 2-оор үржүүлэхээр 6 2-оор тэгэхээр 12AB нэмэх нь 4B векторын квадрат. За эндээс A векторын квадрат бол A векторын уртынх нь квадрат. А скэлэр үржирэ бүгдээр 4 дээр олцсон байгаа тийм шууд ашиглчихъя. Хасхаар 8 гэд олцсон байгаа. Хасхаар 8 нэмэх нь 4-ийг үчин B векторын квадрат маань 6 хүрттэй. За мөн адилхан бүгднгээс нь 6-гийн квадратыг гаргачихна. 9 эн чинь болохоор хасах. За эхлээд бичиж хагаад явъя тийм. 6-гийн квадратыг үрчих нь 9. Хасах нь энэ маань болохоор эндээс 6, эндээс 6 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр 2, 3-ийн 6-г үрчин 6-гийн квадрат юм байна шүү дээ. За, арих нь болохоор нэмэх нь 4-ийг үрчин 6-гийн квадрат. За, тэгээ бүгд ингэж байгаа 6-гийн квадратыг хаалган сургал 9-өөс хасах нь 6, нэмэх нь 4. За, тэгэхээр 6-гийн квадрат үрчин 9-өөс 6-аас ч 3, 7. Оо, эндээс харуул юу харагдаж байна гэсэн чинь манай нөгөө PQ 2 вектор маань тэнцүү урттай 2 вектор юм биш. 6 зуудар 7 нөгөө вектор маань бас 6 зуудар 7 тий. За одоо энэ хоёр векторын хооронд үнцгийг олох хэрэгтэй байна. Тэгэхэд PQ 2 векторын хооронд үнцэг бүтэр альфа гэмтэлсэн байгаа тий. Хоёр векторын хооронд үнцгийг олохдоо энэ хоёр векторийнхаа скэлэр урч өрийг уртуудынх нь урч өрт хувааж өгнө. За уртуудын бүгдэр ингээ харсан чинь хоёулаа тэнцүү урттай юм байна шүү дээ. За тэгэхээр адил хажууд гурлжин байсан байна. За PQ скэлэр үчир P маань болохоор А-гаар яаж илэрхийлэгдэж байгаа гэж P маань А-гаас нь 2B, Q маань 3А-д нэмэх нь 2B байгаа. Тэгэхээр А-гаас хасах нь 2B векторыг үрчих нь 3А-д нэмэх нь 2B вектор ахны 3А-д нэмэх нь 2B вектор. За дээдх бол хаалта зүгээр задлаа үржүүлчин 3А векторын квадрат нэмэх нь 2AB. За хасах нь 6B-г үрчих нь А вектор, хасах нь 4B векторын квадрат. Хуваах нь 36-г үрчих нь 7. 36, 7 болчихно. За тэгэхээр 3 үрчих нь А векторын квадрат маань 6-гийн квадрат. Энэ нэрийг эмгэхээр хасах нь 4-ийг үрчих нь А-бэр скэлэр үржирэ бүгдээр дүрн хасаар 8 гэд болцсон. 4-ийг үрчих нь B векторын квадрат нь 6-гийн квадрат. Хуваах нь 36-г үрчих нь 7. За тэгэндээс мөн адилхан бүгдээрээ 6-гийн квадрат энэ дээдх маань 72 тий. Хасах нь 4-ийг үрчих нь 6-гийн квадрат, хуваах нь 36-г үрчих нь 7. Дээрээсээ 6-гийн квадратыг хаалнаас аргана. 3 дээр нэмэх нь 2, хасах нь 4, хуваах нь 36-г үрчих нь 7. За эндээс энэ хэр маань устаад 7.1 хооронд үнцгийн косинус нь 7.1. Косинус нь хурц нэмэх гэнаа чинь бол хурцнстай гурлж юм байна. За талбай олоход надаа синус нь хэрэгтэй учраас үнцэн айлгалтад орлуулъя. За тэгэхээр синус квадрат айлбаа төрхөн косинус бол энэ 1 квадрат гэхээр 49.1 тэнцүү 1. Эндээ синус квадрат айлбаа бол 1-с 49.1 буюу 49.48 болох нэ. Тэгэхээр альфа үнцгийн синус бол 49-с 7. 48 бол 16-г үрчин 7 учраас 16 үрчин 3 учраас 4 язгуудар 3. За одоо бүгд төр нөгөө алхадсан гурчны талбай маань P векторын уртыг Q векторын уртаар өвчлээд хооронд нь синус өвчлээд 2 тоон гэсэн. За P вектор маань болохоор 6 язгуудад 7 урттайсан. Q маань мөн адилхан 6 язгуудад 7 урттайсан. Хооронд нь синусаа бүгд төр олчлоо. Тэгээд 2.1. За тэгэхээр эндээс язгуудад 7-д нүштэд 7 энтэй устчин тий. Тэнцүү 4-ийг энэ хоёртаа хураачи. Тэгэхээр энэ маань 36-г үчин 2 язгуудар 3 буюу хариун 72 язгуудар 3 гэсэн талбайтай гурлжин байсан байна. Тэгэхээр 72 язгуудар 3 буюу зөв хариун D хариу байсан байна. За одоо бүгд
За 12-ийн 97-г тайлбарлая. За А векторын урт нь 4, Б векторын урт нь 4, А 2 векторын хооронд үндсэн 60 градус бол А, Б гэсэн манай өгсөн 2 вектор илэрхийлсэн вектор А, Д гэсэн 2 векторуудаар байгуулагдсан параллелограммын талбай бол гэж байна. За тэгэхээр манай 2 вектороор А, Б болон А, Д гэсэн 2 векторыг үүсгэгдсэн параллелограммын талбай болох нь. За тэгэхээр параллелограмм гэдэг бол диагоналаараа 2 тэнцүү гурвалжинт хуваагдах учраас бүгдээрээ энэ параллелограмм талбай болно гэдэг нь AB талын уртыг AD талын уртаар үржүүлээд хооронд хүнцгийнх нь синусаар үржүүлээл болчих. Тэгэхээр бүгдээрээ эндээс AB болон AD векторын урт хооронд хүнцгийн синус нь болох хэрэгтэй болно. За тэгэхин тул өгсөн AB 2 векторын скэлэр үржүүлэх бүгдээр нэг болчих. Хайр векторын скэлэр үржүүлэхдээ А векторын уртыг Б векторын уртаар үржүүлээд хооронд гонцгийнх нь косинус. За тэгэхээр магадгүй 60 градусын косинус нь үржүүлнэ гэсэн үг. За тэгэхээр А векторын урт 4, Б векторын урт нь 5, хооронд гонцх нь 62.1. Тэгэхээр 20-ыг хавах нь 10 буюу скэлэр үржүүлнэ 10 урттай байх нэ. 10 байх нэ. За тэгэхээр одоо би А, Б векторын уртыг олно гэдэг маань манайхаар 6 А-аас хасган 3 Б векторын уртыг олно гэсэн үг. За энэ векторын уртыг олохын тулд бүгдээрээ 6 А-аас хасган 3 Б гэсэн вектороо квадратчлаад яз урагч. За тэгэхээр модулна гэдээ уртна гэсэн үг тийм. За квадрат 30 А-гийн 36 А-гийн квадрат хасган 18-ыг 2-оор хэлэхээр 36 А гурчин Б вектор 3-ыг чин болохоор 9 Б векторыг квадрат. За тэгэхээр эндээс 36 гүрчин А векторын квадрат бол уртынх нь квадрат. Тэгэхээр 4-ийн квадрат. Хасган 36 гүрчин А B-ийн скэлэр үржүүлэх бүдэр энэ дээр олцсон байгаа тий 10-аар үржүүлчихнэ. За тэгээд нэмэх нь 9-ийн гүрчин B вектор маань 5 урттай учраас 5-ийн квадратаар үржүүлэх нэ. За бүгдээ эндээс 9-ийг хаалтнаас гаргачихвал 4-ийн гүрчин 16, эндээс 9-ийг гаргахаар 4 буюу хойдлын 10-аар үрч тэгэхээр 40 нэмэх нь 25. За 9-өөс бол язгуур 3 гарчна. Тэгэхээр 64-өөс хасах нь 40-гээр 24, 25-ыг нэмэхээр 49. 49-өөс 7 гарчна. Тэгэхээр манай AB векторын урт бол 21. За энэ талынхны урт 21 байна. За одоо тэгвэл AD векторын уртыг бол AD векторын урт гэдэг маань 3 А дээр нэмэх нь 2 B векторын урт. За тэгэхээр мөн сайн хатгах адилхан 3 А дээр нэмэх нь 2 Б векторыг квадратчлаад яцурахч. За тэгэхээр энэ маань 9 А векторын квадрат нэмэх нь 2 3-ийн 6-аг тохоор 2-оор өрчлөлээ. 12 А гурчин Б, А 2 Б маань 4 Б-ийн квадрат. За 9 А-гийн квадрат гэхээр А вектор маань 4 урттай байгаа. Уртынхан квадрат 12-ийг гурчин А Б-ийн скэлэр үржүүлэх бүдрийн дээр олчихсан байгаа. 10 урттай. Нэмэх нь 4-ийн гүрчин B вектор маань 5 урттай учраас 5-ийн квадрат. За эндээс бүгдээрээ 4-ийг хаалтаас гаргачих. Тэгэхээр 9-ийн гүрчин 4 буюу 36, 120-оос 4-ийг гаргахаар 30, нэмэх нь энд маань 4-ийг гаргасан чинь 25 болно. За тэгэхээр 4-өөс маань язгаар 2 гарчин. Тэгэхээр 36 дээр 30-ийг нэмэхээр 66, а 66 дээр 25-ыг нэмэхээр 91 болох нэ. Тэгэхээр язгууд дээр 91. За 2 векторынхаа уртыг олцсон. Одоо 2 векторын хооронд гонцгийг олъё. За 2 векторын хооронд гонцгийг олохдоо энэ 2 векторынхаа скэлэр үржүүрийг уртуудынх нь үржүүрт хуваачих хэрэгтэй. AB векторын урт үрчгэн AD векторын урт. За энэ хоёрын скэлэр үржүүрийг олно. Тэгэхээр манай AB вектор маань энэ, AD вектор маань энэ тоо. За тэгэхээр 6 А-аас хан 3 Б векторыг үрчхэн 3 А дээр нэмэх нь 2 Б вектор. За Б векторын урт маань 21, А Д векторын урт маань 2-ийг үрчхэн яц удар 91. За Д тэгээ хаалтаа задлаад үржүүлэхээр 3 6 18 А векторын квадрат. За энэ хоёр маань үрчхэр хасах 9, энэ хоёр үрчхэр нэмэх 12, эмтгэхээр 3 А Б хасах нь 2 3-ийн 6 Б векторын квадрат болчихно. Хуваах нь 42-ыг үрчин яц удар 91.
За эндээс манай а вектор маань болохоор 18-ыг үрчин 4 хүрттэй байсан. 3-ын үрчин а-бэрийн скелер үрчин маань болохоор 10 хүрттэй байгаа. Хасхан 6-ыг үрчин б векторын квадраттай маань 5 хүрттэй байгаа. Хуваахан 42-ыг үрчин яцудар 1 болох нэ. За тэгэхээр дээрээсээ бүгдээрээ 6-ыг хаалмаас харгач. Тэгэхээр энд 3 үлдэнэ. 16-аа 3 оруулахад 48. За энэ 30-аас 6 гарахаар 5 үлдэнэ. За энэ 6-аас болохоор 25 үлдчихэ. За эндээс 42-ыг үрчин хязгаар ирнэ болох нэ. За 6-аг үрчихнэ энэ маань 20 болчихно. 48-аас 20 хасахаар 28 хуваахан 42-ыг үрчихнэ ирнэ. За энэ хоёрыг хоёулангийн 14 хуваачи. За 14 тухаар энд 2 үлдэнэ. 42-ыг 14 хуваахаар 3 үлдэхнэ. 3. За тэгэхээр энэ 3-аас энэ 3-т орчиход энд 2 буюу 4-ийг хуваах нь яц удаа 91. За косинус нэмэх. За одоо тэгвэл бүгд эндээс синус ёол. Косинус нэмэх гарна гэдэг чинь энэ маань хурц өнцгтэй юм байна. За үнцэл хэлбэлээр синус квадрат бол 1-с косинус квадрат л ба 1-с 4-ийг хуваах нь яц удаа 91-ийн квадрат. За 1-с хасгаан 91-ний 4-ийн квадрат 16. Тэгэхээр 91-нийгээд энд дэжил хөрөхөөр 91-с 16-аг хасахаар 75 болох нэ. Тэгэхээр эндээс манай альфа үнцгийн синус гэдэг бол хурц зөв учраас 0-с 180 градус дээр ер нь бол синус нэмэхтэй. Тэгэхээр энэ бол нэмэх гарах нэ. Язуу дээр 91, 75 болохоор 25-ыг үрчин 3. 25-аас 5 гарчин язуу дээр 3. За одоо бүгдээр параллелограммын талбайгаа олно гэвэл А, Б векторын уртыг А, Д векторын уртаар үржүүлээд хооронд тунцгийн синусаар үржүүлнэ. За манай А, Б вектор бол 21 урттай гарсан. А, Д векторын урт чинь 2-ыг үрчгэн язгуудар 91 гарсан тий. 2-ыг үрчгэн язгуудар 91. Үрчгэн альфа үнцгийн синус гэдэг бол 5 язгуудар 3-ыг хэн язгуудар 91 гээд энд ингэ гарсан байна. За тэгэхээр одоо эндээс бүгдээ явах гэж язгуудар 91 үүдээ хураач нь энэ нэрийн үрчвэр 42-ыг үрчгэн 5 язгуудар 3 буюу манай параллелограммын талбай маань 42-ыг үрчгэн 5 буюу 210 язгуудар 3 гарах нэ.